хүмүүс дундаж хүмүүсийн сэтгэлгээний 21 ялгаа. Дэлхийн хамгийн баян эмэгтэй Жина Райнхерт дундаж давхархын хүмүүст атаархаж явдгаа бусдаас нуух дургүй. Түүний бодлоор жирийн иргэд дуртай цагтаа тамхи татаж эсвэл ууж хөгжилтөж чаддаг бол баян хүмүүс хөрөнгөө улам өсгөхийн төлөө борив бохис хийлгүй ажилдаг гэнэ. Баян хүмүүс хэрхэн сэтгэдэггүй номын зохиолч Стив Сиболт 30-аад жил дэлхий дээр бүх саятнуудтай уулзаж тэдний дотоод ертөнцийн талаар судлан нэгэн гайхалтай дүгнэлт хийжээ. Баячууд бусад жирийн хүмүүсээс ялгагдаг гол онцлог бол тэдэнд байгаа өмч хөрөнгө бус тэдний сэтгэхүй гэнэ. Ингээд жирийн хүмүүс болон баячуудын хоорондох сэтгэхүйн 21 онцлогийг та бүхэнд хүргэж байна. 1-р жирийн хүмүүс мөнгөн зовлонгийн уул уурхай гэж боддог бол баячууд ядуурлан зовлонгийн эхлэл гэж боддог. Баячууд мөнгийг нэг бол азтай тохиоллоор олсон эсвэл шударга бус зүйл хийсэн гэж жирийн хүмүүс боддог. Мөн дундаж орлоготой хүмүүс баян болохоос үргэлж ичдэг гэнэ. 2. Жирийн хүмүүс хувиа бодох нь муу санаатайх гэж боддог бол баян хүмүүс амиа хичээх нь сайн талтай гэж боддог. Баян хүмүүс болзоонд явах, цэнгэж зугаалахдаа өөрсдийнхөө аз жаргалтай байдалд илүү анхаардаг. Тэдэнд дэлхийг аврах тийм ч сонин биш. Харин жирийн хүмүүс үүнийг эсрэг сэтгэдэг нь тэднийг ядуу байхад хүргэдэг гэнэ. Иймээс өөрийгөө авч явж чаддаггүй хүн хизээж хүнд тусалж чаддаггүй. 3. Жирийн хүмүүс азанд найддаг бол баячууд хөдөлмөрт илүү найддаг. Жирийн хүмүүс бурхан, засгийн газар эсвэл хэн нэгэн түүнд асуудлыг нь шийдвэрлэж өгнө гэж найддаг нь азандаа хэд итгэснийх. Гэтэл тэдний амьдрал хажуугаар нь уурсаар л өнгөрдөг нь харамсалтай. 4. Жирийн хүмүүс дээд боловсрал эзэмшээд баяжна гэж боддог бол баячууд ховор байдаг, тусгай ямар нэг чиглэлээр дагнан мэргэшүүл мөнгөтэй болно гэж сэтгэдэг. Дэлхий дахин нэрээ гаргасан баячууд ямар нэг нарийн эсвэл ховор чиглэлээр мэргэсэн хүмүүс байдаг бөгөөд ихэн чадвараа худалдаж баяцсан хүмүүс байдаг. 5. Жирийн хүмүүс хуучны сайхан үеүүдийг дурсах дуртай бол баячууд ирээдүгээ мөрөөддөг. Өөртөө бие дааж баяцсан хүмүүс ирээдүйн хаа нэгтээ биелэлээ олох зорилго, санаа мөрөөдлийг үргэлж оюун санаандаа тээж явдаг бол хуучин дурсамжаас сэргээх дуртай жирийн хүмүүс эцэст нь өөрийгөө сэтгэлээр унаж аз жаргалгүй болгодог. 6. Жирийн хүмүүс мөнгийг сэтгэл хөдлөлтөөр хүлээж авдаг бол баячууд мөнгийг логик сэтгэхүйгээр хүлээж авдаг. Жирийн ухаалагч, сайн боловсралтай, амжилтанд хүрсэн хэн нэгэн санхүүгийнхаа тухай бодохоор гэнэт сэтгэл нь хачин болж айцаар дүрдэг бол баячууд мөнгийг хараад хаанаас яаж ирснийг нь тунгаан шууж мөнгийг боломж гэж хардаг. Иймээс мөнгө нь аюултай бас хамгийн нөлөө бүхий зэвсэг гэж боддог. 7. Жирийн хүмүүс дургүй ажиллаа хийж мөнгө олдог бол баячууд дур хүслээ дагаж явсаар баян болдог. Баян хүн шиг харагдаг жирийн нэгэн үргэлж завгүй ажиллаж байдаг. Харин баячууд өөрсдийнхөө хийх дуртай ажлаа мөнгө олох хэрэгсэл болгосон байх нь олонтой. 8. Жирийн хүмүүс бага зүйлээс сэтгэлийн таашаал авдаг учраас хизээч урам нь хугардаггүй бол баячууд үргэлж сорилтыг илэрхийлдэг. Сэтгэл судлаачид амьдралдаа бага зүйл хүлээж байгаа хүмүүс урам хугарах гэдгийг мэддэггүй бол мөрөөдлөө биелүүлэхээр зүтгэдэг баячууд үргэлж агуу их зүйлийг хүсч байдаг гэдгийг тогтоожээ. 9. Баян болохын тулд заавал ямар нэг зүйл хийх ёстой гэж жирийн хүмүүс боддог бол баян хүмүүс баяжахын тулд заавал ямар нэг чухал зүйл түүнд байх ёстой гэж боддог. Ийм ч учраас Дональд Трамп хэдэн саяын хөрөнгөө 9 тэрбум доллар болгоход өсгсөн нь түүний хэмжээшгүй баян болгосон. Аливаа зүйлийг хийж байхдаа хурдан үр дүнгийг үзэхийг хичээх нь алдаанаасаа суралцах сайхан боломж гэж баячууд ярьдаг. 10. Баян болохын тулд мөнгөтэй байх ёстой гэж жирийн хүмүүс боддог бол баячууд бусдын мөнгийг ашиглаж баян болдог. Жирийнхүү маш баян болохын тулд их мөнгө олдог байх ёстой гэж боддог нь баячууд бусдын төрөвчнөхийг ухаалгаар хөдөлгөж мөнгөтэй болохыг эрмэлздэг. Мөн сэтгэл хөдлөлөө мөнгөн дээрээ гаргадаггүй тул худалдаж авах уу, хөрөнгө оруулалт хийх үү, эсвэл үргэлжлүүлэх үү гэсэн асуултанд боддоор хариулахыг боддог.
11. Зах зээл логик стратегиэр хөдөлдөг гэж жирийн хүмүүс боддог бол баячууд сэтгэл хөдлөл шуналаар хөдөлдөг гэдгийг сайн мэддэг. Хувьцааны зах зээл дээр амжилттай хөрөнгө оруулалт хийх нь математиктаа сайн байсных биш гэнэ. Баячууд санхүүгийн зах зээлийн хөдөлгөгч гол түлхүүр нь сэтгэл хөдлөл бол айдас шунал нь дараах чухал хүчин зүйлс гэдгийг сайн мэддэг учраас үүнийг чадварлагаар ашиглаж чаддаг. 12. Жирийн хүмүүс бодлынхаа ард нуугдаж амьдардаг бол баячууд дээр нь гарч амьдардаг. Баян хүмүүс өөрийг нь мохоох бодлын дээр гарч амьдрахыг хүсдэг учраас тэд жинхэнэ хаан шиг амьдарч чаддаг. Тэд хизээч мөнх болон бодлын болж амьдардаггүй. 13. Жирийн хүмүүс хүүхдүүдэд хэрхэн амь зуухыг заадаг бол баячууд хүүхдүүдэд яаж баяжхийг заадаг. Баян эцэгчүүд хүүхдүүдэд багаас нь юу өөрт нь байх ёстой ёсгүйг зааж өгдөг. Ингэснээр насанд хүрэх үед нь зуршил болсон байдаг. Тэдний хүүхдүүд ч бодит байдал болон мөн чанар, дээдсүүдийн амьдрал бол үнэн түүх гэдэгт итгэдэг. Баячуудын амьдралд эрт хүл тавьсан хүүхэд насанд хүрсэн хойноч баян байхыг хүсдэг. 14. Мөнгө тэднийг дарамтанд оруулдаг гэж жирийн хүмүүс боддог бол баячууд эд хөрөнгө нь амар амгалан амьдралыг бэлгэлдэг гэдэгт итгэдэг. Баячууд улам баяжаад байдгийн гол шалтгаан нь мөнгөөр бүхнийг шийдвэрлэж болно гэж боддогт байдаг бол жирийн хүмүүс мөнгө л амьдрал гай авчирдаг гэж үздэг. Гэтэл амьдрахад хангалттай мөнгө олсон хүн хизээч уур бухимдалтай байдаггүй гэдгийг судлаачид тогтоожээ. 15. Жирийн хүмүүс боловсрол эзэмших гэхээс илүү зугаацахыг хүсдэг бол баячууд зугаацахаас илүү суралцахыг хүсдэг. Шинээр хийх гэж байгаа зүйлийнхээ талаар бага мэдлэгтэй баян хүн хизээч түүнд хөрөнгө оруулалт хийдэггүй. Иймээс баячууд хэдэн цагаар ч хамаагүй бие даан суралцдаг. 16. Баян хүмүүс дээдсүүдийг дуурайгчид гэж жирийн хүмүүс боддог бол баячууд өөрсд шиг нь бодолтой хүмүүстэй нөхөрлөх дуртай байдаг. Мөнгөний талаар сөрөг бодолтой явдаг дунд давхаргынхан баячууд яагаад баячуудтайгаа нөхөрлөхийг ойлгодоггүйтэй адил тэдний дунд ороод яриаг нь бас ойлгодоггүй. Иймээс үзэл санаа нэг нэгнээ олохын тулд баячуудтайгаа жирийн хүнтэйгээ найзалдаг. 17. Жирийн хүмүүс мөнгө хадгалахад анхаарлаа хандуулдаг бол баячууд орлого дээр төвлөрдөг. Баячууд эрсдэл амсан ч бай хамаагүй орлого дээр анхаардаг бол дунд давхаргынхан эрслээ сайж мөнгөө зүгээр хадгалахыг хичээдэг. Иймээс баячууд өөрсдийн бодол санааг их мөнгөн дээр төвлөрүүлж чаддаг хүмүүс юм. 18. Жирийн хүмүүс хизээ мөнгө хадгалахаа мэддэг бол баячууд хизээ эрсдэл авахаа мэддэг. Хөшүүрэг бол баячуудын хувьд уриал гэсэн үг. Жирийн хөрөнгө оруулагч байнга л мөнгө алдаж байхад баячууд үргэлжил мөнгө олсоор байдаг нь үүнтэй холбоотой. 19. Жирийн хүмүүс тав тухтай байдалд оролдог бол баян хүмүүс бэрхшээлтэй газраас ч тав тухыг олж чаддаг. Их хэмжээний эрсдэлд орж байсан хүмүүс үргэлж саятангууд болсон байдаг нь жирийн хүмүүст эрсдэл нь тухгүй санагддагтай холбоотой. Харин өөрийн хүчээр баяцсан хүмүүсийн эхлэл үргэлж эрсдлээр дүүрэн байдаг. Жирийн хүмүүс биеийн болон сэтгэл зүйн тав тухтай байдлыг үргэлж эрэлхийлж явдаг байна. 20. Жирийн хүмүүс мөнгө эрүүл мэнд хоёр хоорондоо холбоогүй гэж боддог бол баячууд мөнгө өмнө амьдралыг аварч чадна гэдэгт итгэдэг. 24 цагийн үйлчилгээтэй өндөр төлбөртэй эмнэлгийн байнгын үйлчлүүлэгч нь баячууд байдаг бөгөөд эрүүл мэндэ жирийн хүмүүсээс ч илүү анхаарал тавьдаг. Харин жирийн хүмүүс хүчтэй хөдлөлөө эмнэлэг рүү явдаггүй бөгөөд бөөн мөнгө нэхнэ гэж айдаг. 21. Жирийн хүмүүс баян болох уу эсвэл сайхан гэр бүлтэйгээ үлдэх үү гэсэн сонголтыг хийх хэрэгтэй болно гэдэгт итгэдэг бол баячууд хоёулан танд байж болно гэж үздэг байна.